нутагт энэ жил өвөл сайхан эхэлж байна. Хавар зун намартаа хурд тунц чамлахааргүй орсон тул газрын гарц урдчлүүдээс илүү баян уул хөхмөрч сүмдээ малчтаж нутаг усандаа өвлжиж сэтгэл тэнүү байна. Сүүлийн 2 жил дараалан нэрвсэн зуднаас хідэн малаа хамгаалахын тулд Гоёлтай аймгийн Баян уул хөхмөрч сумын дийлэнх малчид зэргэлдэх сумдын нутагт бэлчээр ус гуйн өвөл хаврын хатуу цагийг давжээ. Энэ жил энхүү тэнгэр ханга ивэж хур бороо ахи орсон тул төрсөн нутаг дассан өвөлж бууцсандаа иргэн ирсэн нь энэ. Энэ жил өвөлж сайхан байна. Газрын гар сайхан гарсан. Энэ зундаа хавртаа бас хуруураа сайтай байлаа. Энэ жил нэг сэтгэл тайван өөрийнхөө нутагт өөрийнхөө үйлчлэн дээр үйлчж байна да. Тий, мал хөөс сайхан тарах хүч авсан. Сүүлийн хэдэн жил бас хүнд байсан нэг 2-3 жил бол. Тэгээ манайхан чинь одоо энэ таашаар захгүй одоо чилүүчтэй цагаан шулуут жаргалан сумзан хөхмөртийн Монголын элс мэлс рүү энэ сумын малчч одоо бүгд тарж явсан шүү дээ. Тэгэхэд манайхаа одоо таашаард өвөлжөө таваржаад тэнд малын хоргалгүй сайхан гарч ирсэн. Хэдийн энэ жил газрын гарц дээрдэж малчтад нутаг усандаа өвөл хаврыг давах боломж олдсон ч ирэх жилүүдэд энэ чигээрээ байна гэх баталгаа алгаа. Энэ хавийн газар нутаг жилэрх тусам хатаж цүлжин бороо хор орсон ч ургаж байгаа ургамал ногоон цөөрч хогийн ургамал голцоо байх болжээ. Үүнийг бидний уулзсан бүх малчин толгоос ихсрэн ярьж байлаа. Бидний дээр үед анх малмал болж байгаа сайхан байсан шүү дээ. Чи одоо юу нэг хангай шиг л байсан шүү дээ. Төрөл төрийн өвс ургамал гарддаг. Гоё байдаг байсан. Чи одоо сүүлийн үед бол цөлцсөн ерөөсө тийм юм болоод элсний нүдлэх болж байгаа. Манайх ч одоо юутай холбоотой юм байлгүй дээ. Эс энэ манхан ойр байдаг учраас тэгээд байгаа юм. Энэ бүрийн сайхан тал хавар сайхан сайрын газар чинь элс л их нүүж одоо энэ бараг л харгантайгаа ч асуулаад элс болчихлоо шүү дээ. Одоо ургамал хичнээн бороо орсон чинь ургамал нугач ирээсө тэр болгон гархаа байч шарил чамхуул голдуу ус ургамал өмүүл таал гараад байна да. Энэ хялган шавг ерөөсө гархаа байсан. Хялган гэж мөр байхгүй болчлаа шүү дээ. Нэг бутнаас хчил ерөөсө тойроо нэг хэдхэн юм л гардаг болсон. Чийг нь дутдаг юм уу? Чийг дутлаа гэхээр чийг маш их чийг байх шиг байгаа. Тэгээд гарахгүй байгаа. 2 жил гам болсон. Тэгээд гэдэг юм уу? Энд ч юм одоо шүү дээ аги тааны хүмүүл тэр шовг л одоо буур гархаа байл. Хялган гэж өвсч одоо ер нь бас л энэ дэмэтхэс сайхан гарсан байл гэн цоохор гарсан байгаа юм шиг. Гоолтай аймгийн Бэлчээр нутаг ийнхүү дороотж ноцтой хэмжээнд хүрснийг судалгааны дүнч батлан харууллаа. Тус аймгийн нийт нутаг дэвсгэрийн 79.5% их бага хэмжээгээр дороочсон судалгааны дүн гарсныг өнгөрсөн 7 өнөгт судлаачид аймаг сумдын удирдлагуудад танилцуулсан юм а. 41.3% нь хүчтэй буюу хүм заавал нөхөн сэргийн гарах хэмжээ авах ёстой. Тэн төвшөнд газрын дороотлын бүх хэлбэрүүд илэрснээр энэ аймаг ус онцлог. Тэгэхээр жишээ нь давсчилт бол тэр болгоо илрээдэдгүүд оройтлын хэлбэр энэ аймагт бол нийт дөрөйтсөн газрын нэг 15% нь бол давсчилт цэвэр хөрсөнд явагдаж байгаа. Хамгийн хор хөнөөлтөө оройтлын хэлбэр бол энэ байгаа. Тэгээд энэ хэлбэр бол нийлээх их талбайд ялангуяа газар ашиглалт, газар тариалан талбайнуудад илэрч байгаа нь харамсалтай. За хоёр дахь нэг хэлбэр бол салхины илэгдэл хэвтрэл. За энэ нь бол цэвэр бэлчээр юм аа. Бэлчээр ашиглал бэлчээрийн даац хэвтрэлттэй холбоотой асуудалгаа. Хамгийн их дулаарл явагдаж байгаа нутаг бол энэ манай уулархалтай уулархах систем байгаа ерөөс тэр чигээрээ. Тэгээ зарим газраа бол 2 градусаас илүү давж дулаарсан. Зарим газраа бол бас яг усын хэмжээ дундчаас бага. Гэхдээ бол илэрч байгаа дулаарлын хэм хэмжээ нь хурд тунц бууж байгаа хандлагатай давхцаж байгаа учраас хуур ашил гэдэг зүйл ган хуур ашил гэдэг үзэгдэл бол сүүлийн 10 жилд тасралтгүй үргэлжилсэн байна гэсэн төгөлтэй бид нар гаргаж өгч. Гоолтай аймгийн газар нутгийн дийлэнх нь ингэж цүлжиж дороотоход уур амьсгалын өөрчлөлт дулаарл гол нөлөө үзүүлжээ. Үүн дээр малын тоо толгоо өсөж сүргийн бүтэц алдагдсан явдалч чамгүй нөлөө үзүүлсэн бол голгоор худаг ус цөөнөөс ус бараадсан бэлчээрүүдэд хит их төвлөрөл үүссэн. Мөн говийн хөрсөнд чийг өгдөг
заг зэрэг ургамал ховорцсон зэрэг бусад хүчин зүйлч байна. Яг манайх бол шинсэн ойгоор хамгийн баг шинсэн ой бол багтай. Гэхдээ бол загын ой бол нэлээд илбэг ийм одоо аймгийн тоонд ордог. Тэгэхээр одоо энэ загын ой одоо тархалт энэ ургац гарц бол нэлээд бас энэ цөлжтөөс бол нэлээд багсч муудах. Тэгээд энэ заг өөрөө бол одоо газрын хөрсөнд одоо чигийг барьдаг ийм одоо ургамал бодлого ургам байгаа. Тэгэхээр бол энэ одоо байхгүй бол цөлжнө гэдэг бол үнэхээр газар бол бас өөрөө хураасч байна гэсэн. Дээрээс нь усны асуудал бас нэлээ хүнд байгаа. Юу гэхээр одоо энэ цөлжд болон нэг төсөм одоо булаг шанднуу жил ирэх төсөм одоо ширгэж устж өгөө болж байна. Судлаачид болон албаныхны судалгаа том мэдээллийг малчтын яриач баталж байгаа маа. Тухайлбал ноолорын үн ханш дагсан Яман сүргийн хитөсөлд Гоолтай аймагтч газар авчээ. Дээр нь бусад малын түүхийд үнэд хүрэхгүй бараг хог болсон нь ч бэлчээрт халтай Яман сүргийн тоог өсгөхөд хүргэснийг малчтын ярьж байла. Гэвь одоо ер нь тэр мал их л бог малыг л их өсгөлөрн бэлчээрийг бол нэлээд дөрөгтүүлэх юмшгэл бодогдоод байд миний хувьд. Тэгээ бог мал өсөхгүй гэхээр үнийч ахуй амьдрал нь доошл нь бас янз янз болд. Малын үн байдгүй бас арьс хөрс үн байдгүй. Тэрнээс бол ус ч олон толгойтэй байвал бас жоох ахиух юм олд юм болов гэсэн бодолтой байд шүү. Энэ жил нэг юм аа нэг 60-тай эриамаа нэг 100 мянгатай байгаа юм уу да. Хойно харин сүүлийн үед нэг сонирхоо байж болох юм. Адуу мөлийн аваад байх шиг байна. Малын түүхий гэж юм шил одоо ерөөсө хэрэгсдэг хүмүүс гэж байхгүй болчиход. Яманы ярьсдаг авах юм шиг байна. Одоо бодын шижинд эдэн гоош бараг авах байжлаа шүү дээ. Авуул нь 5,000 төгрөг гэж байгаа юм уу? 5,000. Арьс гэдэг хоньны арьс чи одоо бид нар ингээд гадна хураагаад байж шүү дээ. Одоо яах юм? Мэдхгүй одоо лаврж анаар ааж байх нэг юм ингээд хураацсан ч байж шүү. Гэвь авахгүй юм чи авдгүй юм байлээ шүү дээ. Ерөөсө арьс хоньны арьсыг бол ерөөсө авахгүй гэх шүү дээ. Өлингийн авда адуу хөрийн ширгийг авна. Яманы арьсыг авна. Хойно гэж л үнэгүй юм сүүл үед болцсон шүү дээ. Ямар очиртай. Ноолор бол яг үнтэй л энэ бусд юм ер нь үн алга ба шүү. Арьс бол ер нь хог болж шүү дээ. Одоо чи ямар гэчлэн болж байгаа юм бэ? Гойм нутгийн усгүн зовлонч бэлчээр газар дөрөөх бас нэг шалтгаан болж байна. Малчид цөөн тооны худаг усаа бараадддагас зарим бэлчээрийн даац хэтэрч гарт сайтай бэлчээрүүд ашиглагдахгүйд хүрчээ. Усны гачаалтаа болохоор бас жоохон бэлчээр бас бүрэн ашиглагддаггүй шүү дээ. Тэгэл. Нэг газраал удаан нутаглаад байна л да. Тэрөөсөө намаржаа гээл цуслан гээл тэн дээрээсөө цуслан дараа намаржаа бараг өвлчих гээд ингэ байгаад байдаг. Тэгээ одоогаа учраас л энэ байгаль чинь бүрэл цөлжөөд улам цөлжөөд ингээд газрын энэ хөрстэй улам дороотой байдал гэж би бодоод байд. Энэ говь чинь нэг худгаал бараадаал байж идэг шүү дээ. Задгаа басан бас гэж ерөөсөө байхгүй. Тэгээ ерөөсөө иргэн төр. Одоо зуслан гэтлээ энийг хэдэн толго жижиг толгод байж тээ. Тий. Тэгэл хавар яг энэ дээр хаварч байгаа ингээд усаад намар бол энэ баруун ташига гарчихно. Тэр уулын ханаад үйд. Баян цаана энэ. Гэхдээ дарвийн утаг бас утагс ерөөсөө хэл ам ихтэй штэ манайхан ч. Тий, ус цэгэн цөөхөн. Тэгэл голцоноо заддгаа ус голгоор хэм бараадаа буучдаг. Барагд одоо өвөл нэг хөндө ирч энэ бус дүүд ер нь тэгэл яг дэ гол усаа бараадаа буучдаг учраас бэлчээрийн талхалд маш их явагдаад байна гэж. Гоолтай аймаг 18 сум 2 тосгонтой 58,280 хүн амтай. Хөгжлийн үзүүлэлт тийм ч сайнгүй. Нийт ард иргэдийн 90% нь мал аж ахуйгаа бараадаж амьдарч байна. Гэвч мал аж ахуйн гол төшөц газар бэлчээр нутаг инхүүд орооцсноор ард иргэдийн амьдралд бодиттой эрсдэл үүсэж байгаа юм. Мал чинь таргалж өгөхгүй. Байгаль нь гарч өгөхгүй. Ганц ут болоод ахлаар ерөөсөө малынхаа ашиг бол бүрэн авч чаддгүй. Эндээ бол чадчих байгаа айл нь ховор шүү дээ бид нар ч. Цаашдаа амин зулгатайгаа үлдэх нутаг усанда амар тайван амьдрахын тулд цөлжилт бэлчээрийн дороотл гих энэ аюултай Алтай нутгийнхан хамтран тэмцэх цаг иржээ. Эрдэмтэн докторууд дараах зүйлсийг зөвлөж байна. Мал аж ахуйн бүтээгдэхүүнийг эргэлтэнд оруулж мал аж ахуйг эдийн засагжуулж болвол бэлчээрийн дороотлын шийднэ. Эргүүлээд энэ нь бол малынхаа тоог хасах биш тийм.
малынхаа тоогоос малаасаа гарч байгаа ашиг шимэг болж өгөөд зах зээл рүү эцсийн болон дунд бүтээгдэхүүн болгож гаргах чадвартай болох ёстой гэдэг асуудал. Бичгээр нөхөн сэргийн хамгийн энгийн бөгөөд өнөөдөр бидний гар дуур хэн болгон хийгээд хийж чаддаг зүйл бол нүүдлэх отор л байна. Энийг бол аймгийн хэмжээнд бодлогын түвшинд авч тавьж шийдвэрлэх ёстой байх. Ялангуяа нөөц бэлчээрүүдийг бий болгож болно. Усгүй ч юм уу худаг усцыг багтаа гэсэн мөрчлө ашигладаггүй өгтөлтэй ургацтай бэлчээрүүдийг нөөц бэлчээрд тавьж тэрийгэ тодорхой хэмжээгээр торддог те урмалжуулдаг усалдаг тийм бэлчээрүүдийг бий болох бүрэн боломж бол байна. Хамгийн гол нь бол нэгд хүсэл, хоёрд эдийн засгийн хөшүүрэг, гуравт бодлогын бодлого. Малчдаж бэлчээр нутгаа тодорхой төлөвлөлттэй ашиглаж мал эдийн засгийн эргэлтэнд оруулах хэрэгтэй болсныг хүлээн зөвшөөрч байна. Тэд эхнээсээ ам бүл амжиргаандаа таарсан хэмжээгээр малаа зөөлж чанаржуулж эхэлжээ. Нодын нөлөө 1000 гарам богтой байсан. За бодлогын хөнгө 100 гараад л бодтой байсан. Тэгээ анхнаас нэг 350 60 тонн борлуулсан. Тэгээ тэрийг борлуулаад нилээ юусаа. Амьдрлах уу? Тэ, их хэрэг болно шүү дээ. Банкнуудаа нэг борлуулсан юунаасаа бас тодорхой хэмжээнд хийж байна. Хэлгүй яах вэ? Тэ. Тэгэл зээлмэйл авдаг тэр юм антрэ бол нилээ янзсан. Одоо нэг 6-700 гаж малтай. Энэ урдны хөшиг байгаль цагаагаар бол сайхан байхгүй. Цөөрүүлээд ерөөсөө боломж чанартай ийм малтай болё гэж энэ дүүнэртэй залуучуудаа ч хэлдэг бай. Энэ мал бол энэ эргэлтэнд ороод ирэн зах зээлийн хавар ол явсан л ярил дээр нугасаа. Одоо нэг өөрөө л одоо нэг байгаль яваад байх цагаар энэ сайхан байсан чирэн зүд дурхантай байсан ямар ч үйлдэл бол хүн бас малыг бас борлуулж зах зээл гаргаж ихэн зөвлөдөө. За нэг 100 орчим мал борлуулчих тийм үү тэгэл яваад өрөөл. Энэ оюутан маюутан оюутнуудаа тэгэл бас сургуулийн хэлбэр гэл бас асуудал ихтэй л дээ бас тэгэл. Жийн улсууд би хэлдэг юм энэ бог мал өсөж ийн бог мал надад мал үнэтэй явах зүгээр дундуур нь ороод тастаж өгчөөд мөнгөний авчихав гэж болдгоо юм гэл улсууд би хэлдэг. Бод мал бол энэ бэлчээрт нэх хоор нөлөө байхгүй шүү дээ. Гайг. Бог л одоо ер нь их л өсөх юм бол бэлчээр нутгач энэ нэлийн доор өтөлж байгаа юм тэр байгаа шүү дээ. Энэ бол Голдо аймгийн Хөхмөрт сумын 1-р огийн малчин Өнөр Жаргалгүй. 1957 онд түүний эцэг анх нэгдэлд орж тэмээчин болсноор үе дамжин тэмээн сүрэг хариулах болжээ. Түүний дөрвөн хүүхэдч удмаа даган мал сүргээ хариулж амьдарч байна. Эрдэнэбаатар гоч түүний нутаг нэгт малчин. Аймгийн аврах сумын сайн малчин 33 жил мал маллаж байна. Харин Нямгоанх Хөөсийн говьд нутаглаж байна. Эднийх Баян уул сумын айлаа. Мөн л 30 гаруй жил мал маллаж хөдөлмөрийнхөө үр шимийг хүртэж иржээ. За бид мөнгө салхитын тасархад үйлчлж байгаа амар боён гонд очсон. Хэдэн малынхаа буйнаар 30 гаруй жил бусдаас дутахгүй амьдарч ирснэ тэр ярьж байсан юм а. За энэ мэтэр эдгээр малчид бүгдээр хүүхэд ахуй наснаас энэ л нутаг усаа дээдлэн шүтэж байгаль дэлхийнхээ ээл ивэлэр амьдарч ирсэн хүмүүс ээ. Гэвч өнөөдөр тэдний өссөн төрсэн газар нутаг бэлчээрус өдөр ирэх тусам доройтож байгааг сэтгэл шимшрэн харж суна. Манай аа одоо энэ дээр л энэ хаваржаандар л малаа маллаа маллаа төлөөлөл байж идэг. Үеүүд мараал малчд. Тэгээд одоо ингээ байгаль устдаад одоо сүүлийн үед хүүхдүүд залгуулаа малчин болох хийхээр нэг л найдваргүй болцоод байгаа юм шиг санагддээ шүү дээ. Энэ байгаль ч гарахаа байчлаа шүү дээ. Дээр юм шиг. Багаардаг сайхан болов малаа маллаа байж байх хоёо хийдэг ажил нь одоо мал малх шиг сайхан юм алга байна шүү дээ. Юусаа тэнгэр газар шиг. Одоо намаг уух чинь өвөлд өвөлд чихэд хавар одоо цас хандарсныхаа дараа мал төлөхөд одоо энэ ийдсэн зүгээр ингээд хевтэгээр унчихсан зүгээр хамаж яваад төлөө үсэг ачаал тавьдаг байлаа шүү дээ. Гадуураас одоо болоод ер нь баг л ийдсэн дуусаал нүүж үү дээ. Бас нэг жоохон хөтлөөд байгаа шинжтэй л байгаа шүү дээ. Байгаль ер нь тий. Дов моог нөхрөөлөөр ял зүгээр ургатай юм урхаа байгаа л. Энэ жил ихдээ хогийн голд бол ургам зургсан байна. Энэ талаар бол бор орсон, нилээл орсон. Ханхуул шарилж болсон юмнууд.
тэр ургадаг таан маань бол урх нь ургасан баг хэмжээний ургасан. Бэлчээр бол дуусшгүй баялгаа гэсэн гинэн үзлээсээ салж ухамсартай төлөвлөгөөтэй хариуцлагатай ажиллаж амьдрах цаг нэгэнтэржээ. Газар бэлчээр бол амьдрал, тиймээс амьдралаа орцгоё. Газаргүй бол яаж амьдрах вэ? Мал ямар ч үндэслэхгүй бол олоо явж шээ. Ямар ч амьдрал байхгүй л гэсэн үг шүү дээ. Судлаачид Говьлтай аймгийн удирдлагуудад хандаж хийвэл зохих 21 ажлыг зөвлөмж болгосон. Зөвлөмжийн дагуу төлөвлөгөө гарган малчид ард иргэд бүгд идэвхтэй сайн ажиллаж чадвал 2030 он гэхэд сүлжилтийг 30% бууруулах боломж байгаа юм байна.